сонсогч байна уу? Баа сонсож байна. За, за юуны өмнө улсын онцгой хөрсийг хэрэгжүүлж байгаа ажлыг бас дэмжиж байна. Бид аль болохоор энэ хуулийг төсөө хурдан батлаад явуулах ёстой гэсэн байр суурьтай байж байна. Яг өчтөрийн байдлаар замын өдр рүү гарч байгаа машин бас нэмэгдэж 79 болж өнөөдөр 100 машин гарчдаг хэвийн гурмандаа шилжиж байгаа юм байна. За, импортын ачаа эргэлтэсгсэн бас хэвийн гурмандаа орж байна гэсэн ийм мэдээлэл авч байна. Тийм учраас манай улсын онцгой хөрс бас энэ экспорт импортыг бол нэлээд анхаарч шилжиж байгаа юм байна гэсэн юм байр суурьтай. За, асуух хоёр асуулт байж байна. За, нэгдүгээр асуудал бол энэ хөдөө очсон, сомондоо очсон энэ оюутнууд энэ захмаар одоо хичээлж чадахгүй байна гэдэг ийм асуудал тавьж байна. Тийм учраас одоо сургалтын төлбөрийнх нь 60% ч юм уу 70% дараа одоо сургалтын төлбөрлөөн одоо шилжүүлэх юм уу эсвэл буцааж өгөх ямар одоо болцоо боломж ус байгаа мэй. Одоо цар тахал хэзээ дуусах нь бол тодорхойгүй шүү дээ. Тийм учраас энэ оюутнууд маань одоо юу гэж ярьж байгаа нөхөр энэ ихтэй сургуулиуд маань бидний өгсөн сургалтын төлбөрийн маань өөр зүр зарцуулаад дараа жил одоо бид сургалтын төлбөрөө одоо төлж чадахгүй байх ийм одоо эрсдэл үүсэх вэ гэдэг ийм дээр бас нэлээд болгоомжтой байна. Ер нь одоо 2021 оны хичээлийн жил бол маш хүнд болно. Малчтын орлого одоо буурсан. За, мал махан зарахдахгүй байгаа, арь ширэн зарахдахгүй байгаа учрал энэ сургалтын төлбөрийг одоо шилжүүлж өгөх тал дээр бас онцгой анхаарч өгөх ажиллаач ээ гэдэг ийм асуулт тавь. За, хоёр дахь асуудал энэ Дорногов аймгийн Алтан ширээ саманд нэр толуусруулах үйлдвэр баригдаж байгаа. Одоо энэтхээс ирээд 18 ирээдх одоо Монгол улсад ирээд 21 оны карантинд ороод гараад одоо бас ингээд 20 сарын дэглэмд үйж байна. Энэ хүмүүсийг нэг ойрын хугацаанд тавиад маа нэг Дорногов аймаг руу явж ажиллах юм болцоо боломж нэг яалт олгож өгөөч. Өчтөр бид нар одоо уулзсан орон нутг руу одоо бас очиж тэр 20 сарын дэглэмийнхэн дагуу одоо ажиллах хийх зайлшгүй одоо шаардлага байна. Монголд ирээд одоо бас 2 сар болчлоо. Ажлаа эхлүүлж чадахгүй байна. Хэрвээ ингэж эхлүүлж чадахгүй бол нөгөө 21 онд үгдээ нефти үйлдвэрийн одоо бүтээн байгуулалт эрчимжих хэрэгтэй. Энэ ажил маань бас хоошоо суух ийм эрсдэлтэй байгаа учраас энэ одоо 18 хүний бас Дорногов аймаг руу явуулах тал дээр тайд манаас онцгой анхаарч өгөөч. Энэ онцгой дэглэмийн үед одоо гаргаад Дорногов аймагаас одоо цагдаагийн машин гүйцэтгэж яваад тэнд нь одоо бас тэр 20 цагийнхын дэглэмийн одоо бариулж байгаа ажлын нөх юм болцоо боломж юус олгож өгөөч гэсэн ийм хоёр асуулт байна. За, Содбаатар сайд 82. За, манай гишүүдээс нэг зүйлийг ойлгоорой. Энэ засгийн газар улсын онцгой хөрсийн шийдвэрийн дагуу дээд боловсролын сургалтын байгууллагууд 2019-2020 оны хичээлийн жилийн хаврын улирал 2020-с 11-р сарын 1-ээс өнөөдрийг хүртэл бол өмчийн хэлбэр үйл хэрэгжүүлсэн бүх шатны хичээл сургалтын үйл ажиллагаалаг хойшлуулаагүй. Монгол улс харин тодорхой заасан хугацаанд захим хэлбэрээр явуулж байгаа гэдгийг бас онцолж хэлмээр байна. Тийм учраас одоо оюутнууд бол хичээлж байгаа шүү дээ. 1 сарын ихэр энэ чинь одоо хичээл намарна. Тэгээ 2 сар 15-наас эргээд дараагийн одоо удирдлагын хичээл орно. Дэлхийн нийт бүгдээрээ бүх одоо ихтэй сургуулиуд ийм онлайн хичээлээр яваа сургалтууд бол явж байгаа. Монгол улс ч гэсэн сургалтын одоо юугаар зогсоосон зүйл байхгүй захим хэлбэрээр явж байгаа. Сургалтын төлбөрөө төлж амжаагүй оюутнуудад төлбөрөө хэсэгчлэн хувааж төлөх боломж, төлбөрөө төлсөн боловч захим сургалтанд хамрагдаг оюутнуудын хувь дараагийн удирдлагт нэмэлт төлбөргүйгээр сонгосон хичээлүүдэд үзэх боломжоор хангаа ажиллахыг боловсролын сайдад чиглэл өгсөн боловсролын сайд энэ чиглэлд тодорхой арга хэмжээнүүд авж байгаа гэж ингэж бодож байна. 2021 оны хичээлийн жил сургалтын төлбөр бол нэмэгдээгүй гэсэн ийм судалгаатай байгаа. За, тийм учраас энэ одоо яг хичээлийн явж байгаа оюутнууд бол үнэхээр өөрсдөө одоо захимар сургалтанд хамрагдаж чадаагүй бол дараагийн удирдлагаа тэр хичээлээ сонгоод төлбөрөө төлөхгүйгээр нэмэлт төлбөргүйгээр сонгоод явах боломжтой. А, гичээл бол явж байгаа, сургалт бол явж байгаа гэдгийг бас онцолж хэлье. Хоёр, эндхийн энэ одоо газрын тосттой холбоотой мэрэгчлэнүүдийг очиж ажиллах юм дээр улсын онцгой комисс бол дэмжсэн шүү дээ. Тэгээд Дорногов аймагт халдварын голомт гарсантай холбогдлоод өөрсдөө гараагүй гэж би ойлгож байгаа Улаанбаатар хотоос. А, хэрвээ одоо та бүхэн ингээд орон нутгийн гишүүд яриад тэр байгууллагатай яриад явал бид нар ер нь бол улсын онцгой комисс бол энэ хөл орой бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэн үед бол экспорто болгохгүй байх, аль болох экспорт дээр юу явахгүй тул бид нар аль болох энэ томоохон бүтээн байгуулалтын ажлууд, томоохон уул уурхайн компани үйл ажиллагаанууд, экспортод чиглэсэн одоо томоохон үйлдвэрлүүдийнхээ үйл ажиллагаануудыг аль болох явуулах ийм бодлого барьж байгаа. Тэр утгаараа бол хичнээн бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжээд хатуу хөл орой тогтоосон байгаа ч гэсэн томоохон бүтээн байгуулалт болон энэ томоохон
үйлдвэрлүүдийн үйл ажиллагаан дээр хэвээ явуулах чиглэл рүү анхаарч байгаа гэдгийг бас онцолж хэлье. Тийм учраас энэ өвнөд хэрвээ яг халдвар хамгаалалтын юг аваад эндээс тэр шаардлагатлаа шинжилгээ өвнөдөө өгөөд ингүүл бид нар тэр одоо үйлдвэрлэлийн байршилд хүрэхэд бэлэн байна. За нэг төвшин гишүүн гараар гэж байна. 1 минут тодруулъя. Нэг төвшин гишүүн. Санал хэлчихэд энэ экспортын ачаа хэрэгтийг бас нэмэгдүүлэх юм болцоо боломж байж байгаа маас одоо сайтай. Ялангуяа энэ ханг мандалд өдөртөө нэг 75 машин бас экспортод одоо нүүрс томрын өдрөөс гарчээ. Энэ бонтыг бас хэвийн одоо хэмжээнд одоо болгох юм бол цаашдаа бол экспорт бас нэмэгдэх 200-аас 300 авто машин бас гарах юм болцоо боломж байж байгаа. Ягаад гэхээр энэ бонтор импортор одоо юу гэдгийг бараа орж ирдгөө зөвхөн одоо Монголоос экспортор одоо бараа гаргадаг цааталт нь одоо тийм суурьшлийн томоохон одоо бүсүүд байдгүй зөвхөн одоо хэдэн одоо нүүрс төмрийн өдр буулгадаг юм анкарууд байдаг юм аа. Тийм учраас энэ бомбтыг бас нэг хэвийн горимд нь шилжүүл хануутаар явдаг асуудыг бас урд төрштөгөө ярьж одоо шийдвэл бас Монгол улсын эдийн засгт бас нэмэр болох болоо гэдэг бас ийм санаа илэрхийлж байна. За 12 сарын 31-нд энэ хуулийн хэрэгжих хугацаа дуусаад байгаа учраас төр хууль учраас хугацаагийн сунгах асуудыг олж нэлсэж байгаа шүү дээ. Зарим иргэд буруу ойлгоод мессеж ирүүлээ. За. Одоо Шүмгшүүн Бадарчин жаргалмаа асуулсан.